Зохиолыг бичсэн Ил Саран Туя. Зохиолыг уншсан Туул Синди. Тэр өдөр тэр шөнө. Намрын шаргал наран хонгорсон тэр сайхан өдөр дамдаг өвгөн Алтангов сумын арын бор хайрхны оройд гарч дөрвөн зүг 8 зогсыг сүлэн хэсэг дурандав. Улаанбаатар хотоос ирдэг их замаар улаантаас годойлгон хурдалсан саарал пургон ихэд хурдтай давхин гарч ирснэ. Тимийн хонгортон байгаа баруун шандад тулж очин зогсч машинаас эрэгтэй эмэгтэй хоёр хүн гарч ирж ширэг дээр сууж тухлан хэсэг саатав. Өвгөн тэдний хэсэг дурандснаа өмсөд зүснийг нь харвал яалтчгүй хот гасрын багчууд бололтой. Гүй тэгээд тимийн шавсан усгүй шандад юугаа хийж сааттгийн бол? Зайлуул, ус хайс юм болов уу? Хаж ухамд нь нүдэн болоогүй хахад гэж ганцаараа ярьснаа дээрэс нь хайр найргүй жиндээх нарны халуунаас залхаж босоод бор хайрхан уруудан алхаж гэрээ зүглөв. Бор хайрхан гэдэг нь говь нутагт ховорхон жижигхэн бор толгой ажээ. Дамданг толгой уруудан сумын төвөрөөд өгч автал ард нь машин дугарч төрүүчийн саарал бургон машин давхин гарч ирэв. Машин гой газрын хуурай цагаан тавс бүргүүлэн өвгний өмнө зогсч шаав шаар толгойтой бор царайтай 40 орчим насны эмэгтэй машинаас бууж өвгний дэргэд ирж сайн байна уу та химээ цангинуулан мэдлэв. Сайн хөөхөө сайн явж гэнэ үү? Сайн явж гэнэ өвөө. Энэ алтан говь сум мөн үү? Тийм ээ хөөхөө алтан говь сум байна. За ашгүй дамдангой хаахан байдгийн бол Хүүхний ил өгөнд өвгөн цочх шиг болж, ус гүйлгэнсэн бор нүдэнд нь гайхсан өнгө тодорч, хүүхний том алагнуудыг ихэд анхааран харж, «Ямар дамдан билээ, хүүхэ?» гэж асуухад, «Яагавэ? Та тань хойлгүй дээ, хэсгийн төлөөлөгч байсан?» «Юу? Чи хэний хүүхдүү?» Дамдангой хүүхнийг хаанхын хэн болохыг нь таних гэж ихэд хижээнгүйлэн ажиглав. Хүүхэн хэсэг самгарцснаа тотхноор тэнгэр сэлмэх мэд инээд алдаж. Бид хамт ажиллаж байсан юм аа. Хаана? Хизээ ивлээ хүүхэ? Олон жилийн өмнө гисэн хүүхэн гинт өмнөө зогсож нүдээ бүлтийх дэлшэртэх өвгнийг харж. Арай өнөөх дамдан нь биш байгаа да. Гэж бодов. Гүй... Өө, нэрэ тийм л дээ. Би андуурсан бололтой өвгөнгөө. Манай аймагч нь дамдан гэдэг хоёр төлөөлөгчтэй байсан штэ. Юу? Аймгийн хэмжээнд ганц дамдан төлөөлөгч байсан даг. Тэр нь манай энд тухайлбал гисэн ч хүүхэн өвгнийг дуурхсангүй. Аха, танаа сумын тэтгэврийн мөнгө тавигдсан уу? Өнөөдөр ирэх юм дуулдсан шүү. Ээ ашгүй дээ. Нэг ирснийх дамдангаагаас авцаа хідэн төгөргөө аваад буцхаас. Юу гинэ? Хидийнэ би чамд гэсэн өвгөн шар үстэй бор царайтай тэр эмэгтэйн араас хашгараад үлдв. Гүйр. Би хизээ чамаас мөнгө авч хав. Энд чин харин солиотой зайлг үгүй юу? Шар толгоолчхоод хаашаа янзын хаарл үдв. Би ил авдаг энэ сарваасан зайлгоос мөнгө зээлээг үдэг. Бүр улаан цагаан гүтгэх нэ энэ лүд чинь. Намаа гид явахын цагт энэ муу сарвгаар их ихээ хөхнө салаагүй л явсан биз. Тэгсэн хэрнээ намааг сурглан явдаг. Бүр мөнгөний авцаатай айж гих шиг хотолч зайлгвэ яасан. Химээ дамдан өвгөн өөртөө цохолдаад хоцров. Арийнх нь номер харагдахгүй шавар шавхаад бологдсон тэр машины араас дамдан өвгөн харсаар хоцорчээ. Тэрээр хажуугийн тавцаг дээр гарч дурандваас сайх машин сумын төвийн дундуур гарсан замаар зогсолгүй давхсаар өнгөрөн явх нь үзэгдэв. Энэ машинд нэг жиг ургасан ч юм шиг жигч байх нь байна. Харин их үү баг үү химээн ганцаараа ярьсан өвгөн сумын төв рүү алхав. Мотоциклийн дуу сонсдон өмнөөс нь сумын цагт аянх мөх нарийн цагаан тоос годойлгосоор дахин ирж дэрэгдэн зогсоод нимгэн савхин бэлээгээ тайлж хувцааг өвөнгөө. За хошууч хаа хүрээд ирэв дээ гэж асуунга инэмсэглэв. Бор хайрхан дээр гараад ирлээ. Намарч гэж ид тостааж шаргалтаж байна даа хөө. Гээд өвгөн замын хажууд суун тусч өврөө ухан жижиг дугуй хайрцагтай дүнсэн тамих гарган нимгэн цаасанд ихэд нимбайлан ороож шүлсэн наагаад шүдэнц зуран асаагаад шоноглон сорж гарахад инх мөх цагдаад иргэдэн суугаад духныхаа хөлсийг шударч дугуй хайрцагтайг авав.
Ингэхэд та бор хайрхан руу зүг гаргаа юу? Зүг ээ зүг. Ойр орчныг жаал дурандлаа. Ээ дээ. Мөн ч сайхан зам болж өнгөрлөө гэж. Хилээд югхэ ах минь. Нэрэн та мөн ч яссайтай хүн ээ. Хаа байсан бор хайрхан дээр явгаар гарч хаад ирдэг. Яасч басгаагүй шүү. Залуудаа суух сөхөөгүй явсных. Гүй сая хотын бололтой нэг пургон баруун шандын адагт жаал зогсоод намайг ийшээ явж байтал араас давхиж ирээд надтай уулзаад шар толгой бор царайтай дунд насны том алаг нүдтэй хүүхэн бууж ирдгэн. Тэгснэ надаас намайг асуугаад эргүүдээр нь өтөл залхсан би яах вэ дээ. Өнөө хүүхнийг хиний хүүхэд юм болоо гэж баахан бидрээд тэгсэн өнөөгч нь надаас авцаатай юм яриад бас тэтгүрийн мөнгө хизээ буухыг асуугаад бүр хамт ажиллаж байсан аятай юм бураадал. Нэг л биш шүү. Бүр сэжигтэй санагдаад ах юм. Тэгсэн хэрнээ манахаар орох шинжгүй. Сумын төв хөндлөн бидрээ давхичхан. Ингээд нухацтай наргагүй хэлсэн дамдын үгнийг инх мөх цагдаа томжиргүй гихч нь харж толгой сэгсэрж хуруу аятай бүдүүн ороосон тамхины утааг дээш нь бахталтай наргагүй лээ гэд. За яавал гэжтэй ах минь. Үс толгоогоо шаар улаан бүр цэнхэр ногооноор бодсон хот газрын аль айлгүй хүүхнүүдийг тэр гэдгийн. Урагшаа оюу толгоо руу явж дэлсул ол цайсан юмнууд явж байгаа биз. Чилч хөшсөн бинийхээ чилээ гаргах айдахтаа хөдөөгийн хөх үгнөөс яриа үдсэн биз. Аа. Гээд перцгэнтэл хөхөрхөд өвгөн түүнийг ширүүн хаарж. Гүй тэгээд намайг асуудаг нь яаж байгаа. Яах юу ахав дээ. Манай энэ суманд чинь таа чинь олны танил хүн биз дээ. Гурван сум хариуцсан төлөөлөгч байсан болохоор чинь сургаар мэддэг нэгэн саймширч хаан буухаа мэдхгүй пан гүржил байгаа биз. Мэдэж ядах юу ах вэлээ дээ. Гисэн инх мөөх тамхай татаж дуусаад ишийг нь газарт нухаж сайтар унтраагаад намрын сахлаг өвсөн дээр дээш харан унаж хэсэг хэвтэв. Гэт хэр бишээ. Надад нэг л сэжигтэй харагдаад байна да. Өвгөн мэд салах шинжгүй хилээд дахин тамхи руугаа гараа явуулав. Та одоо болж үзье. Замын юмнууд доншин л яваа биз. Юу сэжигтэй байдгийн. Арай та чинь мэрэгжлийн зөвнөлт гэж нь болж байгаа юм биш үү? Гээд инх мөнх инээд алдав. Тэр хүүхний байдал их л сэжигтэй санагдсан шүү инх мөнх минь. Хожим мама баривда зөвлөг минь. Гэж ууртай хэлсэн өвгөн босоод явж хав. Инх мөнх өвгний араас ууртай харснаа үндийн суугаад. Зөвнөг муу өвгөн муу санаатай гэн яана. Үе өнгөрөөж өтөлж өгөх гэж байж. Бас ажилсаах санаатай. Гүү үздээ өвгөн минь. Химээн ганцаараа ярснаа босч мотоцикла асаагаад давхан одов. Дамнын үгнийг ирэхэд алтан говь сумынхан хаан банкны үүдэнд орчихсан байх тул өвгөн тээш очов. Хаан банкны захирала тунглаг гихч махлаг хүүхэн өнөөдөр тэтгэврийн мөнгө өгөхгүй шүү. Маргааш өгнө. Халамжийн тэтгэмж өнөөдөр өгнө. Жаахан замбраатаа байцгаагаач та нар гих чанга дуунаар цоглорх стийг загнаад хаалгаа тасхийтэл хаахад хөөе хүүхдийн мөнгө өгөх юм уу мө? Гэлцэн хідэн хүүхэн банкны хаалгыг дэлтэх нь үзэгдэв. За байц. Хүмүүсийн дараа очор дараалалгүй болсон хойн нь хідэн төгөргөө авахаас өвгөн өөртөө төгшөөсөөр гэрлүүгээ алхав. Хөөш, чи тэгээ тэр дамдангаанд орохгүй мө? Тэтгэврийнх нь мөнгө буух гэж байгаа юм шиг байна. Нэгэнт хол явсных ороод бензинийнхээ мөнгөийг сэлбэд явчихгүй яасан? Гисэн синд норплиг таагу харав. Буцхтаа орноо. Чи нэг газар амарч бай. Би чамаг нэг тогтоо газар орхичхоод буцаж ирж хит хитэн хүнтэй уулзахаас. Нэг байтухай нэг хэсэг мөнгө өгн орж ирэх ястай юм. Тэгж ажил удаж байхаар нэг мөсөн ороод мөнгөн үүдээ цоглуулчихж болтгүй мө? Харин димигээд байхт чинь энэ хүмүүсийн чи ихэнх нь манай төрүүчийн ихнэрийн садангууд байхгүй юу? Хөө чи ихнэртэй байсан юм уу? Чи ч урд нь ихнэргүй энэ тэргээд чухамчиг суваа содрогын юм ярьдаг байсан болохоор чинь л. За чи одоо юунд нь ингэж хачаа ашилтгийн? Би чамшгэл хүнээс дутахгүй сайн сайхан амьдрий гэж бодоод л зүтгэж байна. Мэдээж 40 гарсан эр хүнд болсон болоогүй амьдрал таардаг юм.
гэсэн Нарбил цэндийг харж шүүрс алдав. Энэ нэг юм чи одоо хаардаад байгаа мó хайшин. Нэг их онгон царайлаад шаарвахнаж гинэ. Дөрөн хүүхдэд тижих гэж маха цулгаж явахт нь би таарч өвгдэн татсан нь муруу дагуул юм бол энэ мó одоо юундаа ингэж тэнэгтдэг байна. Ер нь ингэж амьдрах гэж мал шиг зүтгээд би хичгэж би. Муу хүүгээ ганцаар ингэн бондоолгоч хоод бусад зулбсгуудыг нь орхивол таарна. Тэртээ тэргүй хоёр том охин нь хүнтээ савах гэж байгаа юм чинь. Ингэж яваад юм буруугаар ирэх юм бол би ил унана. Эднэр миний мууг дуудаад хоцорно үз хүний гараар амьдралтаа болсноо мэдэхгүй. Чихж байгаад цаана зэвүүн авшнуу чөө. Химээ бодсон Нарбил гинт хурдаа нэмж хурдлан давхав. Хүүшээ чи чи яаж байна? Аяар яваач. Үхэх чинь тутаа юу? Яадгийн. Үхсэн чи яадгийн. Надад ер нь ингэж явснаас үхсэн нь ч амар байна. Ямар тэнэг юм бэ чи? Яаж хаад дурлаад байгаа? Чи өөрөө дургу өргөд байгаа ч дээ. Би яасан? Ингэхээс юм бол намайг яах гэж нааш авчирсан? Хамт үхэх гэж. Чи чинь сайхан хүүхэн штэ. Сайхан хүүхэнтэй хамт үхэх гэж. Нарбил ингэж хашгараад замын хажууд огцом тоормслоход цэнд машины ур чил хүчтэй мөргөж хамраасан цус готхийн гарч горхлон урсав. Чи яаж ийна? Ингэж болохгүй штэ Нарбило. Цэндийн айдас дөөрн нүрийг харж замдан сэгсчсэн Нарбил хүүхний нүрэнд буу толгаад чи юм уу? Энэ өдөр энэ цаг мөчөөс хойш миний үгээр явах болно. Ойлгож байна уу? Би алдах юмгүй хүн шүү. Гэхэд цэндийн том алагнуудыг нулимс бүрхэж толгой дохоод дагжин чичрэв. Сайн байна. Энэ талаар ам хангаагаад үзээрэй л дээ. Би алдах юмгүй хүн шүү. Амьд явъя гэвэл бас хүүгийнхээ сайн сайхныг үзээ гэх юм бол миний үгээр яв. Миний үгээр явбал чи сайхан амьдрах болноо. Харин гөөжих юм бол чи шоронд, би шоронд хүүч нь асрамжинд очих болно. Ойлгож ийн үү чи? Гисэн Нарбил цэндийн ингэрийг хумин батсан чихтээ цааш нь түлхэж орхиход хүүхэн замын хажуу руу өнхрөн очив. Хөөй, босоод ир дээ. Энэ зам дээр зөвхөн чи бит хоёр яваагүй шүү. Санаа гаргаад байна уу юу? Замаар явсан улсад намайг шоргож хохирогч олж жүжиглэх гээгүй бол хурдан босоод ир. Нарплийн зэвүүн үг хүйтэн царайг анх удаа харж дахин хэрдгийн цочсон цэнд хурдан гихч нь босч түүний дэргэд очив. Чулуун дээр унсан өрөөсөн хөл нь доголсоор байгаажээ. Бурхан минь, энэ хүн химбэ? Миний нөхөр Нарпил мөн гэж үү? Би ч уг нь энэ хүнтэй 4 жил ханилсан хань минь хүүгийн минь эцэг шүү дээ. Юу шүглэхээрээ яаж хорлогдохороо ийм хүн болчихдог байна? Одоо би яах вэ? Амьд харих минь л чухал. Цэнд айдсан хажуугаар орж ирсэн сухсган бодлоо дэмжиж толгой дохоод түүний дэргэд хазганан зогсов. Нарбил юуч болоогүй айтай нэмсэглэж. Одоо энэ шар толгой хэрэггүй. Угаасаа чамд шар ус зохихгүй ч юм бэ. Харин амьрсан сайхан хөр ус чамд бол нүнжигтэй гой харагдах нь лавтай. Гэсээр цэндийн толгой дээрх барэгийг шүүрэн авч машины хойд руу шидээд өөр нэгийг авч цэндийн гар дээр чулуудаад одоо наатаха зүү. Тэгээд миний очсон айлд байж вэ? Мэдвү? Нарплийн салхисийгүүлэн хэлсэн үгийг сонсоод цэндийн дотор муухайрсан ч тэрээр толгой догчээ. Ийм аймаар хүнтэй ханилт суусандаа гутрахын зэрэгцээ түүнээс тэрээр ихэд айж би ер нь хинтээ сууж хваа гэх айдас түүний зүрхийг базлна. За хамаа, хаман чамаа гэстал зоржил ирлээ штэ. Энэ хүн бол миний эхнэр цэнд. Эхнэрээ танаад ганц 2 хоног орхихоос би энэ хямрад болох биш. Нарбил зорж очсон айлдаа дөнгөж сайн амсаад ин хэлэхэд цэнд хямрсан сэтгэлээ арай хин тайтгуурлах хайдаж суулаа. Гүй тэгээч хамаа. Чи ямар муу хамын гам идэхгүй биш. Юу вэ? Түүгэрэл дайл гэдэг шиг муу хаман сэтгэлээрээ байдаг хөө. Чи ч гэсэндэ ганц өдөр амраад хөдөл. Би ганц хон гаргая. Хотын чийгний улс байна. Шүл цагаан дээр хит хонол доо. Хамаа алга. Бид чинь сэтгэлээрээ бийсээ түшин зовлон дунд ижилтсэн улс. Тийм ээ хөө. Хөгшин чинь сайхан хантай болсон.
манай дандий чинь бас зовл үзсэн амтан зайлгүй л хөөх юм. Бид хоёр ч айдал зовлонтнууд байхгүй юу? Химээн хөөрнсөн бадам хэрэндээ хөл хөөрцөг болж тэдний өмнө идээ будаа засч ихэд найрсан. Норпел үг дөөгүй дүмбийн бадмын найрсан үгэнд хаа нэг хариулагч байдан хүчээр инев хэлэх алдна. Норпелийн энэ байдал дургүй нь хүрч түүний хүйтэн царайг харахаас халширч суусан цэнд ер нь энэ айлт үлдсэнэн дээр юм байна. Энэ хүн ингэж хүл алдаж сайхан сэтгэл гаргаж байхад манай энэ байж байгааг хүйтэн царайлчаад би ер нь хинтээ суучих ба. Нэг аригчангаас салаад нэг алуурчантаа суучихсан юм биш биз? Энэ Норпелд яагаад буу байдгийн бол? Норпел буугаар юу хийдгийн бол? Гих айдаст баригдан суусан цэнд шинхэн өрөмнөөс халбагдан амрууга хийв. Нэрэ ноё хөгшөө чи яарахгүй юм байгаа үсттэй. Зах зээл мал хувьчлал гээд мальчин бид нар чинь одоо нэг хотноос дуртай хоноо хагалж идэж тогоогоо нэрэд уух эрхтэй боллоо. Сайхан цаг ирж байгаа бололтой. За мэдхгүй юм да. Чамтгээ сайхан байгаа бол болох нь тэр дээ. Миний нөхөрч харин сайхан амьдарч байгаа юм бэ. Ингээч чи нутгийнхаа бүсгүйтэй ханьлаа юу? Болжээ, болж. Гүй чиич гэсэндээ сайхан л хүүхэнтэй ханилж, сайн машин унаад лаг л явна штэ. Миний хамж угийн тэнгэртэй ирэх үн дээ. Миний ихнэр яах вэ? Миний мод анди чинь их зовсон амтан. Бид хоёр чинь адил тавлантаа уулсан ахгүй юу? Манай данди чинь нахиур. Хуусанд хит хитэн удаа орсон. Мал мэдхгүй дээ зайлвал хотын бузар бурдгаас холдож хөдөө шин амьдрал зохиогоо зүтгэж яваа. Бид хоёр адилхан хин хин маань орж гараад гэрлэж байгаагүй юм. Манай данди их мэрэлттэй. Мал маллаж огт чадахгүй мөртлөө одоо бүр үнээ малаа саагаад идээ борлуулад байдаг болсон гэж гих бадмын дунд бахархсан айс тодорно. Үгүй та хоёр ч тэгээд суугаад удаагүй хэрэггүй. Ганц л жил болж ин штэ. Хөгшин чи яста улаан гараар амьдралаа басглаа штэ. Харин тийм ээ хөө. Би ч мөн адил. Эхнэр маань бүжгийн багш хүн. Бид хоёр 2 жил амьдарч ийн. Хоёр ирийн хооронд ийн яриа өрн хийг цэнд сонсож суулаа. Бадам шалмаг хөдөлж, үлзий хээд зуухна хөх аргал зэргэлж, том тогоо тавиад, гэрийн баруун хатвчанд хуунтай авснаас багахны кейж, хідэн чимэг цай ууж, төдхөн сүү болсон шаргал цай дариглан буцлав. За цай ууцгаа, би тогоонд мах үгээд орхи. Гэ ингэхэд мана данди хайчав. Бадам тэдэн шин цай аяглаад баруун орны арын ханны нүднээс дуран шүүрэн гарав. Энэ миний найз байгаа. Амна гэж ёстой нөгөө хагарха хэнгэрэг гэж. Би одоо ингээд хөдлөнө. Чи цаад хагархатаага бураад өйлгөө амарч байна үз. Би их удлаа гэхэд өглөө ирнэ. Энэ бадамд элдв юм яриад үзээрэй. Та нар бүгдээрээ харамсах болон шүү. Надад алдах юм байхгүй. Зөвүүн гихчин шивнэн хэлсэн Норпелд хичнээн их зэвүү хурч байсан ч цэнд юм дугарсангүй. За хөгшин нь явлаа. Ажлаа хурдан амжуулчаад тэгээд ирж шин шүл уугаад явнаа. Гэсээр яаран хоосон аяхтай Норпел гараад явчаад араас нь гарсан цэнд өвгөн энэ айлд жоохон чихэр бав үгэй. Аа тэгээ тэг багыг аваарай. Хавцсан аяганы амсар зуусандаа өгөөд байх гайндаа гарсан юм алга. Норпел эхнэрийнхээ үгийг сонсч хөхөлдстөл уралсаар ууттай чихээр ганц тал хавч цэндийн гар дээр хаяад машинаасаа давхин одов. Өгсөн хоошо. Хагарха бадам ийм айл болсон юм би. Таван хантай бөөрнхий гэр биш зуугаар тоолох мал бас гадна мотоциклтай хөдөөний цулгаар гарын хэмжээнд очсон гэж бодоод байгаа юм биз дээ. Үгүй л байдаг байхгүй юу? Энэ бол бадмын л амьдрал. Харин минийх бол өөр. Хумс ноёд таван хантай бөөрнхий гэр биш, таван хантай гэр хэрэгтэй. Энэ амьдралын ойролцоо гарахын тулд одоо надад зогсох эрх байхгүй. Энэ амьдралыг би их үнээр олсон. Үхсэн ахыгаа амьд олгож, өөрийгөө үгүй хийж байж би өдий зэрэгт хүрсэн. Чихгүй бол хумс норвиг ирүү гихэн ийм амар орхихгүй байсан. Амьдралыг там тум ойлгох долоохон настай байхаас би заавал баян хүн болно гэж тангаргалдаг байсан.
Хожим хүүхчийн хорхын наран дээр ээжийгээ санан ойлгохдаач. Онцгой гиндэн чанга жирийн гисэн тодтоолтой халахын шоронгийн чийг үнэрсэн жижиг өрөөнд хөвтөж байхдаач. Хөлөө холгож нуруугаа цэврүүттэл чулуу гайлан өргөж ялын хүндийг үүрч мал шиг зүтгэж явахдаач. Би заавал баян хүн болно. Өөртөө татмит хилдэг байсан тэр үгэндээ хөрхийн төлөө би явж гин. Миний амьдралын 20 жилийг залгиж орхисон шоронгийн амьдралыг цэнд мэдэхч биш дээ. Цэндэд буруу байхгүй л дээ. Гэсэн ч би түүнд хайртай. Хайртай байлаа гэд цэнд их толгой тэрэ гаргаж болохгүй. Түүнийг хатуу гараар базаж амьдрах хэрэгтэй. Жамтай юм замаараа. Цэнд миний хүүхдийг төрүүлсэн хань минь учир миний дэргэд жамаа дагаж амьдрах хэрэгтэй. Харин тэр миний жамыг дагаж амьдарч чадахгүй л болов. Цэндийг дагаж ирсэн дөрвөн гүлгийг би тижээ чадахчгүй. Намайг хинч өрөвдөж хайрлаж байгаагүй юм шиг би хэнийг ч хайрлах ёсгүй. Өөрийнхөө ганцыгаа харин хэний ч хүүгээс дутаахгүй амьдрах болно. Миний хүү аавынхаа үзээгүй жаргалыг үзэж идэлэх ёстой. Шин хаавстай болвол цэндийн дөрвөн гүлгийг цоорхоо байшантай нөрхөөд нүх юм шүү. Том охин нь нөхөрт гарсан юм чинь дүүнраа тижээж тэтгээд явна биз. Өнөө шөнийн ажиллагаанаас шалтгаалж ямар хаавстай болох суур тавигдана. Цинт ч уг нь дагуулад явхад ирчүүдийн хараа болох сайхан хүүхэн. Гэр чимгэлхэл хүүхэн. Бас үнэн ч замтай. Өдийн насны илгэнд надад цинт шиг хүүхэн олдож байгаа нэг юм да. Луусанд насаа илээсэн хүүхэн аваад ирдэг. Мана бадам мөн тэнэг хүнээ. Захын 3 суммын банкийг дэлбэлж хөлөө. Тэвгэлж болчихно шүү. Нарпил энхүү өөртөөгөө ярсаар их талын шаргал зам хөвөрдөн давхиж эхлэв. Энэ бол 1997 оны 10-р сарын 2-ны өдөр байлаа. Бадам түүний аяганд цайд үргэсээр байх тул цэнд өөрөө босч аяга тавив. Гэ чи цайнд мах хөшиглөөд идэж ямар хүрлэхүү хүүхэн бэ? Гэж бадам мар мар инээж үүдэндээ суусан чихтээ онгорхоо хаалгаар дурандлаа. Боллоо боллоо зөндөө юм идчихлээ. Тэгээд ч би нэг их юм иддгүүмээ гих хүүхний үгийг сонсон бадам иргэн харж дурангаа боож өөртөө хам хүмхийн пар пар инээж яасан. Жаах юм идчихвэл ийм сайхан хүүхэн таргалчих гад байна уу? Аа. Яалаа гэжтэй цадчихлаа. Би тэгэж жим барьдаг хүн бишээ. Хөөш, ингэ чи яаж яваад манай хумстаа суучихав да? Юу, ямар хумс? Хүүхний дуунд гайхаж тадраад ирэх нь тэр. Яах юу ахав дэ? Цаатахыг чинь хумс ноёо гэдэг байхгүй юу да? Тийм үү, би энэ талаар сонсч мэдээгүй юм бэ. Харин өөрөөс чинь сонслоо. Та нар аргагүй багын найзууд болохоор мэдлгүй яах вэ? Цаадах ч өөрийнхөө талаар ярих дурггүй л дээ. Надад түүний талаар ярьж өгөөч. Тихэл хүндээ цаадах чинь. Багын л хумсаа нуусан хүүхэд байсан. Хувь тавилангийн эрхээр бид чинь харнилхаасаа зовлонд ижилдсэн улс шүү дээ. Харин багаасаа өнчө өссөн гэж ярьдгийн. Миний мухам чинь хар нилхаасаа ааваасаа хахацж, хойд эцгийн гарын шүүс үзэж өссөн юм гэдэг. Та хоёр нэг ангийнх гэсэн байхаа. Тэглгүй яах вэ? Хоёулаа аавынд үсэг нүдлэх гэж үүлээ үзлээ штэ. Аавынд ч хамт байсан юм уу? Үгүй ээ, үгүй. Чи ойлгохгүй байгаа хэрэг үү? Бид хүүхдийн хорхот хамт байсан байхгүй юу? Юу? Тийм үү? Нарпил шоронд байсан хэрэг үү? Химийн хүүхнийг дуу алдхад бадам пажигнтал хөхөрч. Насара насны ихэнхийг тэнд өнгөрөөсөн гэлээ. Яна, тийм юм уу? Би энэ талаар ерөөсөө мдээгүй гэж амсгаа дээшилсэн хүүхэн дуу алдаад. Даанч тийм байха. Сүүлийн үед их хачаа харшин гаргаад цохолдаад байдаг болсон гэж өөрөө бодов. Харин тэгээд яагав? Цаадах чинь хумсаа нуусан муур шиг чимээгүй байдаг хүн байхгүй юу? Тэгээд Нарпил ямар хэрэг хийчихсэн? Дан хулгай. Хулгай даач цаадах чинь аата шүү дээ. Ямар ч цоожинд гар хөрсөн нээж ээж л сална шүү. Үгүй чи ингэхэд цаатаха хин гэчих вэ? Нарпил биш ээ биш. Одоо бас Нарпил болчихсон. Цаадах чинь бас нэг юм сэдэж дээ.
Цаадах чинь тэгхээрэл нэг юм сэддгийн. Одоо хэрэггүй дээ. Шорон хэцүү болж байхад. Нарбал гэдэг манай нөхрийн албан ёсныхан нэрэлдэ. Иргэний үнэмлэх дээрх зураг нэр нь Нарбал штэ. Үгүй ээ, үгүй. Цаадах чинь Нарбал биш, нор шүү дээ. Үгүй. Чи мэдхгүй ах шиг байна. Иргэний бүртгэлд хүртэл Нарбал ахгүй юу? Үгүй дээ хөө. Наа чинь нэг л ноо байна. Юу байж таарах уу? Химээн нухацтай хэлсэн бадам удтал бодлогшин сов. Мана Нарбал тэхэр танаа нутгийн хүн биш болж таарах нэ. Тийм ээ. Тэр ямар балдуурчных нь мана нутгийнх байх үлээ дээ. Хөөй хинэ. Ингээд цаад ачин хайчих гэж байгаа. Арай мана нутгийнхныг талж сүйд хийх вий дээ. Чатхал зайлг шүү. Чи хөө ер нь цаатаа чанхан атгаж бай. Гэсэн бадам дээлийнхээ ингэрийг хүлхэл зөвлөн өврөө ухснаа дурангаа гаргаж урд хөндөөрөө дурандснаа. Өө хөөрхи ур чандыг бүрхэд ороод ирлээ гэж. За муу ихнэрээ тосдог хэрэгээ. Гэсээр томцсон бакал гутал пир пир чирсээр гарч гэрийн хаяан тавьсан мотоциклаа асаан давхиж одов. Сэтгэл нь үгээр хэлхийн аргагүй шаналаад явчихсан цэнд цагаан тос татуулан давхих бадмын араас харан зогсч үлдв. Шанд бүрхэд ороод ирлээ гэж түүний багталтай наргагүй хэлсэн 40 орчим хондийг туусан өндөөр туранхай эмэгтэй бараа тодрон ойртож байлаа. Зайлуул да. Энэ бадам амьдралдаа сэтгэл хангалуун жаргаж амьдарч байгаа юм байна. Алдаж эндсэн хоёр хүн айл болох гэж зүтгэж байгаа юм байна гэж. Ийм амьдрал амттай байлгүй яах вүлээ дээ. Манай Нарбал ингээд нэг амьдралын амтанд ороод тогтдогч болоосаа. Юу дутлаа гэж, юу олох гэж ингээд явдгийн болоо. Хумс гинэ. Оноод хилчсэн хоч бололтой. Ястаа нэг хумс битүү хүн дээ. Би одоо яах вэ? Насныхаа ихэнхийг шоронгоор гэр хийсэн хүнийг дагаад амь насаа занл хийлгээд амьдрах уу? Энэ бадам манай хүнийг их сайн мэддгийн байна. Нарбал гэж нэр нь биш ч гих шиг. За тэр нь арайч үгүй байхаа хөөрхи. Иргэний бүртгэл байгаа юм чинь. Нарбалын төрсөн нутаг энэ биш болж таарлаа. Бурхан минь, Нарбал юу хийх гээд байна? Арай нөгөө хулгайгаа хийх гээд байгаа юм шив. Арай үгүй ээлгүй дээ. Ээ бурхан минь, би ч дүүрч хідэн хүүхдэд минь гай болчих вэ дээ. Цайз захын том боостой суучглаа гэсэн чинь яана? Би хинтээ суучхав та. Муу халтар яах вэ дээ зайлуул. Арх уучхдаг болохоос өөр гим хор байх биш. Өдөр бүр согтоо ирэхээс нь өөрийн ирэхгүй халах юм байна штэ. Нарбал сайн юм хийгээгүй ойлгомжтой. Өнөөдөр надад буу толгсон. Тэр бүг тэр хүн яах гэж авч явдаг юм бол? Арай хүн ээ бурхан минь үгүй ээлгүй дээ. Ингэж бодсон цэнд зүрхээ даран зогссоор байлаа. Сайн байна уу? Гадаа загсаад юу хийх вэ? Орооч хөө. Бадмын ихнэр алаг том нүдтэй өндөөр бор хүүхэн түүнийг ийхүү найрсан дуудахад тэр ихэд баярлжээ. Оо, сайн сайн байна уу? Одоо орлоо. Цай уух уу? Өвгөн нэг хонь гаргах юм байх. Тэр болтол би чамд балах шүл хийгээд өгөх үү? Үгүй би төрөөнд зөндөө цай ууж юм идсэн. Надад шүлний хэрэггүй. Харин би чамд шүл хийгээд өгөх үү? Хүүе, юу гэсэн үг үү? Алс холын зочин ирж байхад чинь би дайлалгүй яах вэ? Тэгээч чи манай хумсын ихнэр гэлөө. Хумс айхтар зайлг шүү. Ийм гоё хүүхэн олоо танилцдаг. Цаад хумсаа сайн атгаж байгаараа. Одоо нахичих юм бол чамд бөөн завлан шүү. Нахихаа юунд гайхсан? Дахиад орчихвол гэсэн үг. Мөн хөгшин чинь амтан дайлж цайлах дуртай. Тана хумс мана энэ бадам бид гурав чинь 13 дөрвөн насандаа хумс хурууны хэрэгээр хамт аавын хаалга татсан. Хумс хурууны хэрэг гэж ямар хулгайл байхгүй юу да? Бид чинь өнчин хүүхдүүд. Таван буудлынхан, маахуурынхан, амгалангийнхан, яармгийнхан гээд би биеэсээ өрссөн бүлэг хүүхдүүд байлаа штэ. Орж гарсаар яваад нэг мэдхэд өрсөнд цагаан сар суучсан 40 гарсан хойноо таарад бит хоёр ханилсан. Намаг танаа хумс сайн мэднэ. Хуру урнаа гэж сонсол амтахгүй. Өвгөн сүрприз барих гээд зариуд хилээгүй. Миний шин нэрээр хэлсэн байналээ. Цаадах чинь хараад ёстой ангаа нээз. Гээд тастас хөхрөх данди цаанаа л нэг жаргалтай инээж байла. Энэ одоо юунда инээдэг байна? Хуруу урнаач гих шиг хулгай ч юм бэ зтэ. Энэ үнд ичхнүүр байхгүй юм шивдэ. Ээ чаавас гэж.
би явж явж хулгайч нарын бүлэгт орж хоолыг нээдэж оронд нь унтахын бидстэй. Ястаа нөгөө урд насны өвлийн үрийн байх та. Нөрплийг хэн болохыг мэдлээ. Одоо ястаа байли. Ястаа хумсаа нуусан муур шиг амтан байх нэ. Амьд минь байгаа дээрээ арга эвийг нь олж байгаад хот ормогт салах минь. Буу тулахчаад надад алдах юм байхгүй гэд орилаад байсан. Алдах юмгүй хүн амийг нь бүрлэгчгээд тэр шорондоо очихооч тоохгүй биз. Ээ заяа минь. Ийм юмтай таарах гэж нийгмийн хог шавхруунуудын дунд ингээд сууж байдаг би мөн тэнэг хүн ээ. Нарплас салах хамгийн зөв арга бол түүнийг цагдаад барьж өгөх. Цинд дандин яриаг сонсонгоо бодож суулаа. Харваас бадам дандин хоёр биндээ жигтийхэн халамжтай сэтгэл дүүрэн амьдарч буй нь ажиглагдаж байлаа. Бадам хонь гаргаж гидэс идцгээсний дараа унтахаар хөвтцгээв. Дөнгөж орондоо орж лаага унтраамагц тэдний зүгээс янаглах, амраглах авяа сонсогдож тэдний амьсгаа ихсч цэнд толгоо дээгүүрээ хүнжлөө нөмрөв. Ямар ичтгүй олс вэ? Хүн унтаагүй байхад ч дөнгөж орондоо ороод нөгөө ажлаа хийгээд байдаг. Ичих мэдрэмжгүй мө хаашаа юм. Химээ дотроо эргэж хөрөвсөөр үүр цайхын алдаад нам унтаж орхов. Нэг мэдсэн түүний хөнчлөөс хин нэгэн догтчин татхаад ихэд цочсон цэнд босч ирвэл данди царай бариалган зогсож байлаа. Гадаа ирчүүдийн найрсаг инээд сонсогдно. Босоохо цаан чин бөөн төгшөөр. Ээ чаавас ийм чин бас байдга. Хайрын хүн хүний сайн нь төрүүлээд явчих юм да. Гэж нүдээ дарах дандиг харсан цэндийн дотор палхийгээд явчихав. Юу яасан мана нөрбөл зүгээр үү гэсээр цэндийг яран өндийхөд данди тачгентал хөхрөн. Тана хумс яадгийн гадаа шарсан мах идээд сууж байдаг гэлээ. Энэ ямар юмтай хүүхэн бэ? Нэг болохоор хүнээ өхүүлсэн айтай ойлцож байх шиг. Нэг болохоор инээж ханаагаад ярва амтан бэ яасан гэж ихэд дургуутсан бодсон ч аа нарпл ирээ юу би одоохон гээд гадагш гарах гэхэд аль хүлээж вэ хүүхэн минь цаан чи их гарс гарчгаад байна гэсэн данди түүний гараас татаж орон дээр суулгав. Яасан бэ? Мана машин тэрэг зүгээр үү? Танаа машин тэрэг яавал гэж тэгээд яасан гэж танаа мал мотоцикл зүгээр үү? Тэднийг юу таах үлээ дээ. Цаад ул чин муу зоргийг нохчхаж хүний өнөргүй шаарнууд юм да. Хин цаад ул гэж хин юм бэ? Арай манай Норпил дуу гэм. Яасан муу яртай юм ярдг юм бэ чи? Норпил гин шүү. Нөхрийнхөө нэрийг мэдэхгүй байж нору гэж. Улс төрийнхөн муу зоргийг нохчхаж ээ. Тэдний гарт хүний сайн л өртөнө. Бурхан минь ямар зоргийг яриад байгаа юм бэ? Би бүр ойлгохгүй байна. Араа жуугаар яриа да. Өнөө зориг сайдыг гэрт нь ид бат хийчихсэн байна гинэ. Маань хам. Бурхан минь ямар зориг сайд? Их хурлын гүшүүн санжаа сүргийн зориг сайд уу? Тийм гэм хөөрхий. Би бүр өрөвдөөд. Күй өрөө. Төрийн төлөө охтно гэж зориг гүшүүний өхөлдийн ингэтлээ хямраад яадаг байна. Гэхдээл ямар амар юм бэ? Манай монголчууд ийм амар аллах үлддгийм байх та. Сүулдэ цэндийг бас айдас бүрхэж биеийн жихүүцэв. Нэрийн сүүлийн үед зориг гишүүнийг ерөнхий сайдад нэр дэвшиж байгаа гэд байсан. Арай тэгээд алжчихдаг юм биш байгаа да. Гих бодвол цэндийн толгойд эргэлдэж гарав. Цэндийг гарч ирэхэд Норпил урдын адилын нэмсэглэн халуун дотн үнсэж өгтөв. Ерөөс Норпил их л сайхан зантай байлаа. Өө, миний хөгшин босчихсон уу? Хөдөөгөө агаар цохогдоод нам унтчихсан байх гэж бодсон. Энэ хорхог хийж биднийг дайлахын гинэ. Тэгээд л бид хоёр панг өрс сууна. Данди та нар найзууд болсон биз дээ. Химээн Норпил хөөр болно. Хачин сайхан амарлаа. Энэ нутгийн агаар ястай л чихэр бором гэсэн үг юм а. Данди та хоёр сайн найзууд болж амжсан биз дээ. Цаадах чинь миний багын найз ш дээ. Харин тийм гэсэн. Бид хоёр зөндөө ярилцсан. Харин сая цаадах чинь нилээд хямарчсан байналаа. Хүүе, тэгдгийм аа. Энд тэнд юм боллоо гэхээр л нус нулимсандаа хутгалтчихдаг уухийн тоогс байхгүй юу миний хань чинь. Үгүй ингээд тэр зоргийг тэгээд хин сүйтгчихдэг байна аа. Ингээд бадам шогширн. Хим мэдхвэ дээ. Тэр хүнийг сайн мэдэх ойр дотных нь улсын л хийдэл биз.
За тэгээд тэр аллах манд ямар хамаатай юм бэ? Аль бадн минь шалгалаж үз. Өлөн гэдээс тасрах төхөж байна шүү. Гол ороод эртхэн зам ахуй. Хідэн арс нэхээ авчихсан. Цаг сэрүүн байгаа ч гэлээ үнэр орчхол чэнжүүд нь бас маяглаад унана. Эртхэн газар дөхөх минь. Гэлээ. Одоохон, одоохон. Хэдхэн минут хүлээж үз найз минь. Гисэн бадмын хөдөлгөн хурдасч. Хөөй, дандаа. Энэ хумс чинь яарад унлаа. Чи бид хоёр андихаа занг ямар мэдэхгүй биш. Энэ чинь салхи шиг л дэвлцэж өгнө. Идэ цагаа аарул хуруу зэхэрээ. Ингиж хашгирхаад одоохон, одоохон. Гэх дандийн дуу гэрээс сонсогдов. Намрын тарган ямааны хорхог идэж, ингиний хоормог ууцгаагаад хөдөлхөд бадам тарган нэр хонь барьж өгч, дандийн аарул хурууд өрөм зөв хий цэндийн гар дээр тавьжээ. Гар таллан өдөх бадам данди хоёр намрын сүлч сарын зэрэглээтэй айлсан алсарч хоторох дардан замаар норпил өндөр хаацтай давхиж явлаа. Яна, миний бүр санаа завчглоо. Өгөх байх юм олж адаад ямар ч сайхан зочломтхой, сайхан сэтгэлтэй юм бтэ. Хитэн төгөрг өгчихгүй дэ миний хөгшин. Өгсөн хонь нь хүртэл том ер хонь байсан гээд цэнд санаа алдав. Норпил өчигдөр муухай ааш гаргаж түүний голдон ортол айлгаагүй юм шиг урхан зөөлөн харцаар түүнийг харж би ууг нь бодсон юм аа. Муу хоёр найздаа 100 мянган төгрөг аваад өгчих ёо гэж даанч амдүүж байж олсон хідэн төгөргөө сул хаяад яах вэ гэж бодоод хөгшнөн бас цаг хүй тэрч байна. Үхэл амьдрал дэнсч байж хідэн төгөрг олж байгаагийн хэрэг юу лээ дээ. Энэ өвлийг халаалттай хувийн тохлог орон сууцсанд өнгөрүүлмээр санагдаад алийн болгон бөөрнхий гэрд амьдрах үлээ дээ. Мөнгө ч хэрэгтэй байна шүү гээд Норпил чимээгүй болов. Энэ жилдээ үнтэй байранд орох хэрэг байна уу даа үгүн минь. Ирэх жилээс болгоо яасан. Хоошин тавьсан алив ажил бүтдгүй. Зүтгэснээр зүтгэж байгаад өөрийн орон сууцтай болно. Байранд биш хаа усанд орон шуу хайр минь. Пэ бурхан минь тийм их мөнгө тэгээд олдох юм уу? Чи зүгээр л ама хамхаа сууж бай. Ойлгов уу? Чамаас би ердөө хоёрхан зөвлийг л хүснэ. Надад чин сэтгэлээсээ сайн байх. Энэ чинь л надад жаргал. Бидэнд хангалттай. Нөгөө нь миний ажилд оролцохгүй байх. Бусдыг би зохицуулна. Би хүү та хоёрыгоо ноёд хаач шиг амьдруулж чадна. Бусдыг нь орхиноо гэсэн үг биш. Том хүүхдүүдэд чинь том байшантай хашаа авч өгнө. Тэд ч бас тогтой амьдрах болно. Норпил бодлоо шууд хилчгээд уламж хурдлан давхахад цэнд анайхан гонигт бодол дарагдан явлаа. Энэ хүн ч миний хүүхдүүдтэй хамт амьдрахгүй нэгт байна. Хашаа байшаа авч өгнө гэж байгаа нь их юм да хөөрхи. Инх маа гурван дөгөө бүцэлэд байж дөнгөх үз. Урд хойд хөр хүүхдтэй хүний амьдралч хэцүү ч юм а да. Инх чимиг бага юм болохороо надтай цуг байхгүй зүтгэх байх та. Нөгөө гурав нь овоо том болсон болохоор ойлгох үз. Химээн зүрхшиж бодно. Өнөөдөртөө хот орч чадвал эмээлтийн чэнжүүдэд арс нэхийгээ өгчхөөд зар мэдээ авч ердөө маргааш гэхэд хашаа байшин хүүхдүүдэд авч өгнө. Шууд инхмагийн нэрэн дээр хашаа байшинг нь болгоод өгчихнө. Тэр төгсөөч дээ. Хүнд хань болох амьдралын ухаантай залуу биш шүү. Хүүхдүүд өөрсдийн тохлог орон байртай байхын дээр хоёр давхар халаалттай юм олдох нь үгүй юу? Химээн ихэд сайхан аашлан арих Норплийн үгийг сонссон цэндийн амьсгаа дээшилж нүдэнд нь нулимс зэлэгнээд ирэв. Хөөрхий дөө. Ийм сайхан сэтгэлтэй хүнд би чинь өчөгдөрхөн ямар муухай юм бодож салах тухай хүртэл бодосоо өгчилж байлаа да. Цэнд ийм бодоод нөхрөө нулимстай нүдээр харж болох юм уу даа өвгөө. Завж завж олсон мөнгөөрөө. Тэр хамаагүй. Тэд ч бас миний хүүхдүүд үсттэй. Урчин би эрт өрдийн авлага болох хэдэн төгрөг авсан. Бас овоо арьс нэхий олдсон. Гээд Норпил машина завсоож цэндийг татаж үнсээд санаа алдахад цэндийн зүрхээр часхийтэл хатгуулав. Хан намайга өршөөгөөрэ. Би чин хат хөтөө амьдрал чанагдаж болох толих болсон хүн. Өчигдөр чамаага ихэл завооч хашиг болсон. Ханигаа уучлаарай. Түүнийг эрхэлсээр уучлал гуйхад цэндийн төгжигч харанхуулаад байсан сэтгэл онгойж нарийнхан гойлог цагаан хуруугаараа Норплийн ширэн үстэй толгоог инхрийлэн элбэв. За хөө хөхшөн. Маргаашнаас ер нь өвлж өрөөгээд өхөн байгаа. Өвснээ салтаад малч овоо твэрэг авлаа. Энэ нам рүү л алцахгүй.
Ингэхэд миний туулахан хөдөөний хүн болж бүр гүйцлээ шүү. Хоёлаа сайхан амьдрнаа. Гэсэн бадам малаа хотлуулж орж ирээд гутлаа тайлж орондоогуураа шидэв. Үгүй би ч хөдөөний хормоогоч ирсэн авгаа болж гүйцлээ дээ. Анх үнээсээ чадахгүй сүүгээ хөөрүүлж таргаа бүрчч мэдхгүй мөнчийн хайж твддэг байлаа. Заримдаа бүр дэмийч ирлээ буцаад хот руугаа очдог чинь билүү гэж бодоод авгнараас чи их айдаг байсан шүү. Ингээд данди жингнүүлэн инев. Яах вэ дэ хөгшин? Чамаа хөдөөний хүн болж хөдөөгийн ажил хийж сураг гэсэндээ л тэр. Аа, муухай амтан чинь яг тэгсэндээ энэ. Анх би чамайг их гайхдаг байлаа штэ. Таван буудлын гудамжинд тоглож өссөн болохоор ч чамайг ийм хөдөөтэй гэж яаж мэдхэв дэ? Чиний зөв байлгүй яах вэ? Ээж хөдөө амьдарч чадахгүй гээд ааваас минь салж хотод очоод амьдрах гэж зовж явсан нь тэр. Аав минь харин ээжээс салаад дахиж хүнтэй суулгүйгээр мал дагсан юм билээ. Би ч хойд эцгийн дарамтанд лантууд уулж гудамжинд гарч халаасанд гаршаад эцгийгээ мартчихсан байсан. Хар нэлхаасаа аавын хаалга татаж колон дамжиж явахдаа чамайгч бодож дотроо их мөрөөддөг байсан. Аавыг минь өнгөрсний дараа авгаах, авгагч хоёр намайг мантад эргэж очсон. Тэгээд тэдний хэлснээр суллагдаад аавынхаа нутагт ирж, аавынхаа гэрт амьдарч, аавынхаа бурхныг хүлээж аваад чамайг ирж очсон нь тэр байхгүй юу? Гүчи мөн алдаг хүн шүү. Шорнгоос гарчхаад шорнгоос гарсан авгаа дагуулад ирдэг. Яадгийн? Чиний хайр халамж, чиний түшиг надад хэрэгтэй байсан юм чинь. Хөөхид өө, зовлонгийн газар би чамаагаа бас сандгал байлаа. Ингээд л сууж байдаг. Би ч их ацтай хүн юм аа. Данди гүнзгий шүүрсалдаад бадмыг хайр гэрэлтсэн нүдээр харж. Үгүй би чамад нэг юм хэлэх үү ханаа? Би бүр баярлаад бас ичиж өгөх гээд байна. Шараа юм аа. Хөө цус гэж ямар юмдаа хичээд ээдэг зайлг вэ чи? Гисээр бадам ихнэртэй дөхөн очиж паравгаар том гараараа инхрийлэн ээлж илгэндээ тэврэв. Гүй ичилгүй яадаг юм бэ? 40 настай хөгшин хүүхэн чирмсэн болчхоод багт чинь. Гисэн данди дахиад л нүрээ тонгоов. Юу? Чи хүүхэдтэй болчихсон хэрэг үү? Ээ гэлээ химийн хашгачаж эхнэрээ тэврэн гэрээ тойрон гүйсэн бадам дандиг гэрийнхээ хоймирт зөөлн тавьж нүүр нүдийг нь инхрийлэн үнсснээ хүл нүцгэн чихтээ баруун ханын толгойд өлгөөтө байсан хазаар шүүрэн авч гарч харайлгав. Хүүшээ бадмаа чи хайчхан вэ? Би одоохон аавга ихчэд энэ баярт мэдээгээ дуулгачхад ирье. Одоохон Одоохон цагаад ирээ. Гүй одоо яах нь вэ? Өглөө болооч ээ. Ичээч чи. Үүртэй болж байж юунаасаа ичдэг юм бэ? Одоохон цагаж очичоод ирээ. Атаглаж мотоциклаараа яваач дээ. Үгүй ээ. Үүртэй болсон ир хүн төмөр биш хүлэг мороороо давхиж хиймроос эргэдэг юм байгаа зү дээ. За за өөрөө мэд дээ. Битгий л удаараа да. Мэдлээ. Гүйцэтгий. Ирэх мөн хатагтаа данди. Битгий балаараа дээ. Бадмынх өвлжөндө буугаад удаагүй байлаа. Бадам үртэй хүний уяг сэтгэлээр гэрээ дулаалж өвлжөөгөө засч малдаа өөрөө явахта сэтгэл дүүрэн мишилцэж ир бор харцхыг хангинтал шуранхайлж түүн шиг баяртай хүн явуутын өвөрт үгүй байлаа. 48 нас гэдэг залуу нас биш. Хүнд хахир амьдралаас болж хөөрх юм энэ дээ. Өчнөө шаронгоор гэр хийж, хайрлан дурлаж, үрийн зурлаа үнэрлэх сөхөөгүй явсаар өдий хүрсэн. Юм цагаа болохоор мөн чиг сайхан юм да. Өдий насны илгэн данди миний ихнэр болж миний үрийг тээж байдаг. Бид хоёр ч бас залуу багтаа бибиний өөр нүдээр хардганч хартгал байлаа. Багын тэр хайр минь одоо энэ насанд биелэлээ олж бидний үр мэндлэх гэж байдаг. Зовсны эцэс жаргнаа гэж үнэн бололтой. Одоо нэг жаргах цаг ирж байна. Хүү гарвал Ганбаатар, охин гарвал Ганццэг гэдэг нэр өгөх юм шүү. Өдий насан заяасан гал манах ганц өрөө ёстой л гар дээрээсээ буулгахгүй өсөх юм шүү. Өтөл насны илгэнд үр хайрлсан муу дандигаа нэг жаргааж, өөрөө ч бас жаргаж үлдэх насаа үр ханийхаа хайраар сүлж амьдрах юм шүү. Бадмын сүүлийн үед боддог бодол ердөө энэ байлаа. Ийхүү 50-аад насны илгэнд үртэй болж буй хоёр намрын сүүлчийн сарыг сэтгэл дүүрэн өнгөрөөж байв.
Ардчлалын удирдагчдын нэг улсын хурлын гишүүн дэд бүтцийн сайд Монгол Улсын засгийн газрын гишүүн Санжаа Сүрэнгийн зоригт бусдын гарт харамсалтайгаар хөнөөгдсөн тухай радиогаар ярьж эх орон даяар гашуудал зарласан өдөр хоногуд өнгөрсөөр нэг сар гаруй хугацаа өнгөрчээ. Зориг агсны амь насанд халдсан гэмтэтгэдүүдийг барих цагдаагийн ажлын хэсэг байгуулагдсан тухай радиогийн мэдээ сонссон бадам толгоос ихсэрж хүр дэлтэй хүрэн морныхоо сул унжиж сугсалзах их дэлийг харан мушиж. За мөн ч их ажил ундарч байх шүү дээ Монголын төрт мөрөн хурандаа гинэ. Ийм чухал ажил томилогдож байхыг бодоход цагдаагийн шилтгүүдийн нэг нь байж таарлаа. Химээ ганцаараа ярав. Өвлийн ихэн сарын хуйсга нуур цэнхэр салхин хацар ороолгож тарган хонд таран эдэршилсэн тэр өдрийг сэтгэлдээ хадгалах мэд үзүүрн мөлгөр өөхөн цагаан чулуун дээр тавлан суусан бадам орчноо жаал дурандав. Нүднийх нь өмнө шаргалдах говь нутаг өмнө нь цэлэлзэн. Сайхан нутаг шүү манай нутаг. Муав минь энэ сайхан нутагт хорогдолгүй ч яах вэ? Ээж гэж нэг зойлог ямар үлийгээ хийж намайгч өөрийгөөч зовоож хот руу зүтгэх бол. Хөөх юм уу ээжийг минь тэгэхэд зовлон дуудсан байгаа үст дээ. Зайлвал да ээж минь ихч зовсон да. Хоёр дүү ээжигээ тижээх гэж ямар олигтодоол би халаасны хулгайч болох вэ дээ. Одоо тэр амьдралаа бодхоос хар дарсан зүүч шиг. Одоо тэр цаг арт хоцорч дээ. Муу эцгийн минь л буян, хитэн малын минь хэшиг бид гурвыг хоосон хонуулахгүй, хоёр эдэвлэхгүй болгондоо болгоно гэсэн үеиг цатгалан бодол түүний толгойд эргэлдэн. Түүнийг орой малаа хотлуулсаар ирэхэд гэрээ гял цал болтол цэвэрлсэн данди хамар сэтлэм сайхан үнэртэй цавцайсан цагаан бууз уур савсуулан тавглаж байлаа. Энэ амьдралаас илүү жаргал гэж хаана байх вэ дээ? Энэ бол зөвхөн бид хоёрын амьдрал. Тэр хоёр биесээ хайр гэрэлдсэн харцаар харцхан тухтай хоололцоо. Зуухны бөөр улайтлаа халд аргалын цэхэр гал дөрөлцөн. Мичит худайх үед хотоо эргээд орж ирсэн бадам эхнэрийнхээ хараар орж унтахаар хэвтэв. Данди баруун гараа илгэн дээрээ тавиад жигдхийн хурхирч нам гүмхэн унтан. Бадам түүний илгэн дээрх гарыг зөөлөн авч тавиад духан дээр нь инхрийлэн үнсэв. Тэргэл саран тоон дээр нь шагалзан. Данди сэрэв бололтой зөөлөн амсгалж иргэн хевтээд. Чи одоо л унтаж байгаа мó? Аа, харин тийм ээ. Малаа тойрч жаал яваад гадаач маягтай сайхан шөнө олж байна. Од хард жаал суугаад одоо унтаа унт. Шөнө орой болчихсон байна. За хөө. Йох. Би түрүүнд ямар муха зүү зүүдэл вэ? Ямар зүүд? Муха, муха. Тэр муха зүүдийг ярьж болохгүй. Би илчихвэл яана. Аль муха зүүдэлхийг хэлж барах вэ дээ? Тийм ээ, тийм. Данди нүхрийнхөө салхи үнэрсэн өргөн цээжинд нүрээ наан төдхөн унтаад өгөв. Харин бадмын нойр хүрхгүй сэрвэлзэж эхнэрээ тэрсээр хевтэв. Зүрх рүү зүүгээр шивх мэт ширхэн хатгуулхад зөөлхөн яолов. Ямар нэгэн далд төгшөөр байгаа юм шиг санагдаад эхнэрээ улам чанга тэврэв. Говь нутгийн шүний харанхуйг сүлэж алталсан хоёр гэрэл ааж мурагшилсаар явуутын хөндөд орж ирэв. Машинд жолоочоос гадна гурван хүн суусан байх бөгөөд жолоочийн дэргэд суусан цагдаагийн дөрөвд хувцастай, дөрвөн таван хошуутай дунд насны махлаг гэр хоош нална сууж томоор эвшэн амны химжээ аваад Энэ нөгөө явуутын хөндгийг ихчэн тэгээд мөн үү? Мөн хол газраа. Одоо хол явах уу? Ингээд асууж эргэж хялам хийв. Одоо 1-2 цаг гараан явна шүү. Явуутын хөндгий гэж бас их урт цэлгэр хөндгий шүү дээ. Тийм бололтой. Тэр бадам тэгээд энэ нутгийн унган хөөхөд гэлөө. Давчин гэж улсын авраг малчин байсан юм а. Хэдэн жилийн өмнө нас барж дүү должингой нь 2 жилийн өмнө хотоос нэг залуу дагуулж ирсэн нь бадам. Бадам бол давчингой нь төрсэн ганц хүн юм гэсэн. Бадам 1 жилийн өмнө хотоос нэг ихнэр дагуулж ирсэн нь таа нарын хайж яваад анди. Тэгэхэр бадам ойрт хоч явсан уу? 10 сарын 1-2 шилжих шөн бадам хаан байсан бэ? Та нотолч чадах уу?
хэсгийн төлөөлөгчөө. Ойр сайхал дайлихын нь бол Бадмиг 10 сарын 1-2-нд малаа харуулад явж байсныг нотолж байгаа. Хэрэг гардаг өдрийн маргааш 10 сарын 3-ны өглөө Бадминд УБ номерт мөнгөлөг саарал пургон машин зогсож, Бадам гаднаас хөл хөөрцөг болон ямаа алд хорхог хийц суусныг Малчин Ядам гэдэг үг нь нотолж байгаа. Тэр машинаар Данди хотоос гэртээ ирсэн байж болох юм. Нөхөр ахмдаа би бол үгүй гэж бодож байна. Хоёрны орой хэрэг үлдээд 3-ны өглөө нийслэл хотоос 600 км алсад ирч чадах уу? Дислэгчээ, муу сан хулгайч нарын 9 шүдийн хар аргыг та биш би л арай илүү мэдэх байх. Данди бол олон удаагийн давтан гэмт хэрэгтэн. Мөнгө олж байвал юу ч хийхээс сихгүй хүн. 14 наснаас эхлээд хулгай гэмт хэрэгт ял эдэлсэн. Гэмт үйлдэлийг яаж өгөөсгөх, яаж өөрөх талаар бусадтай заавар зөвлөгөө өгдөг ноцтой рецидив гэмт хэрэгтэн. Тэгээд гэрчийн мэдүүлсэн ам зургаар Дандиг сэжиглэх үндэслэл байгаа. Түүнийг зайлшгүй шалгах шаардлагатай байна гэдэг дахин эвшээлгэв. Йох, ястаа барагддгүй шөнийн тал юм аа гэсэн Ахмад ахаад түшлэг налан нүдээ анав. Уучлаар ахмадаа, тэр Данди хонь харуулад явж байдаг юм билээ. Ойрын үед тэр хот руу яваг байхаа. Би тэгж удаад байна. Таны бодлоор дүгнэлт хийх арга даан шиг алгадаа дэслэгч минь. Таны хариуцсан орон нутаг давтан гэмт хэрэгтэн бүгж нуугдж байгааг та ер нь ингэхэд анзаарсан юм уу? Арга ядхад 10 сарын 2-нд Данди гэртээ байсныг та яг нотолж чадахгүй байгаа үсттэй. Тийм ээ. Таны ажил үүргийн биелэлт сайн гөлөө энэ дэслэгчээ. Батма, машин дугарч байна. Яна, юу машин юм болоо? Данди ойролцоо сонсогдох машины дуунаар ухсгийн басаад ин хэлжээ. Түүний зүрх ойр ойрхон цохилж, ойртон ирж буй мууг мэдрэн хамаг биен салгалж, хар хөлс нь асгарч хов. Батма, сэрэж, машин ирлээ. Би айгаад байна. Эхнэрийнхээ жигтэйхэн аимссан дуунаар Бадам сэрж, айж царайн цанхисэн түүнийгэ харав. Яасан бэ хана? Өглөө болох болоогүй байгаа үсттэй. Унтаач дээ. Юуны ч унтах вэ? Машин ирж байна. Юу машин юм болоо? Би айгаад байна. Хээцэс. Юунаас найдгийн? Аль машин ирхийг тэр гэдгийн? Бид ямар гим хийсэн биш. Ёстой ч харин падлын алгаа. Айгүй ол. Мань хумс ирж байна уу? Гэсээр Бадам өндийж дээлээ ханцуулахад Данди салгалан гараар шүүгөө өнгөчөж хувцлаж байлаа. Машин үүдэнд нь тулан алдан зогсоход тэр хоёр зэрэг санаа алдан бийсээ харцгаав. Үгүй нэрэ хийм болоо. Данди мөрөө хавчин дахин шүүрс алдав. Гадаа хүнд хөлийн чимээ гарч үүд татан орж ирсэн ихний хүний цагдаа малгайг хараад Данди өөрийн ирэхгүй хэрдхийн санаа алдав. Амри гэрээ Бадмих мөн үү? Тийм ээ. Мөн байна. Та бүхэн сайн явцгааж байна уу? Өөдөө дээшээ сууцгаагач. Гэхдээ Бадмийн хоолой чичирхийлв. Тэгэхээр Данди хаан байна. Цагдаагийн ахмадын албархуу ширүүн дунд Бадам Данди хоёр хэрдхийн цочиж бийсээ түгшин харцгаагаад хинэнч дугарсангүй. Данди та мөн үү? Би монгол хэлээр асууж байна шүү. Тийм ээ. Данди байна. Тийм байлгүй дээ. Чам шиг хулгайчийг хаанч нуугдсан Монголын цагдаа олоод л ирэн штэ. Ахмадын яжтай дуунд Дандийн дотор харанхуйлаад явж хав. Гүй, миний эхнэр яасан юм бэ? Бид мөрөөрөө бусдын нэгэн адил амьдарч ийн. Миний эхнэр яагаачгүй штэ. Бадмийн ширүүн чанга дуугаар цагдаагийн ахмад түүнийг тавлсан харцаар харж. Эргэн Бадам. Таны хамтран амьдрагч Дандиг улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, дид бүтцийн сайд, эс зориг агсны амь насыг хөнөөсөн гэмт хэрэг сэжиглэн баривчилж байна. Мөрдөн байцаагч Ахмад Оч гэрэл. Энэ залуус бол манай ажлын хэсгийнхэн. Гэхэд Бадмийн хамаг бие зараагаад ирэв. Юу дими солиороод байна ахмада та чинь? Яахаара миний эхнэр байдгийн зоригийн үглийг радиогоор сонсоод ойлж байсан хүн штэ манай Данди. Гэтэл яахаара тийм хэрэг дээр чигдэг үлээ. Би хөлөө хүрх газар явж заргалтна шүү. Химээ хашгарсан Бадмиг очгэрэл муухай харж үгээ бодож яраарэ. Монголын цагдаа яаж ажиллахаа чам шиг ямар залахгүй шүү. Гэхэд хэсгийн төлөөлөгч дислэгч улаан түүний ханцуунаас татан арагшин суулгав. Тайвшир Бадамга.
хуйлан заагдсан сэжигтэн мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байна. Танаа ихнэр гимгүй юм чинь шалгагдаад л буцаад ирэн штэ. Та учир мэдэх хүн байж тайван байгаач гэж шивгэнэв. Нэрэн ч учир нь алдах үз. Би дими юм ярьж байж эднэрийн дургуу күргэж мух анай зуулахчаж магадгүй шүү. Эднэр ингэж сүржгэндэг хойно гэж бодсон Бадам төгөлцтэй амсгадан орон дээрээ сов. Бадама, би яах юм бэ? Гих дандин дуун зүрх зүсгэд тэр ухсхийн босч урагш ухсхийв. Гарыг нь ардан зөрүүлэн гавлсан дандийг цагдаанаар гадагш нь авч гарч байлаа. Болооч та нар, орхооч те. Яаж байна та нар? Наад хүн чинь жирэмсэн хүн. Сайхан мэдэрээ та нар. Ингэж Бадам бахартан хашгараад ганц харайн дандийг байрж авав. Намайг битгий мартаа Бадама. Бид хоёрт элэг бүтэн амьдрах аз таарсангүй. Хоолой зангируулан хэлсэн дандийн том алагнуудыг бүргэсэн нулимс совдран асгарч тэр нулимсанд норсон Бадмын дээлийн ингэр шал нойтон болчхов. Би одоо яах юм бэ хана? Намайг эднэр аваачиж хорих гэж байна штэ. Яалаа гэж хорих юм? Чи минь тайван бай. Гэмт хэрэг хийгээгүй хүнийг хордог хууль Монголд байхгүй штэ. Ер нь яалаа гэж тэр хот руу зүглээчгүй хүнийг хорж цагт нь шалгадгийн бэ. Энэ хонхроос холдоочгүй хойно хариулаад явж байсан хүнийг ямар үндэслэлээр барьдаг? Очиж очиж төрийн зүтгэлтнийг алсан гэх хэрэгтэй миний эхнэрийг хардахтаа яах вэ? Ямар ч нотлохоогүй ингэж хүнийг хилмигдүүлэн барьвчилж болдгийм үү та нар? Миний эхнэр өмнө нь хоригдож байсан нь үнэ. Тэглээгээд ингэж сүнсгүй муухагаар гүтгэж арай болдоггүй л баг шүү. Энэ төрийн хэрэг бит хоёрт юур хамаагүй. Бит хоёрт энэ хүндийд амар тайван амьдрахаас өөр хүсэл юур алга. Тэр хүний үхэлд заавал өмнө нь хэрэг хийж шоронд орж байсан хүнийг унгаж хэрэг хүлээлэх гээд байгаа юм бол ханийг минь орхиод намайг аваад яв гэж амсгаагүй орилсан Бадам ахмадын өмнө очиж цээжээ дээлдэв. Дислэгчээ, та энэ хүний аваач. Бид удирдамжийн дагуу ажиллаж байна. Луусангийн босс атман байсан энэ эмэгтэйг бид шалгах ёстой. Үнэхээр гин буруугүй тогтоогдвол бид буцаана. Төрийн том зүтгэлтний амь нас сүйтгэгдчихэд байна. Шин нэгний домок болсон амьдралыг сонсч уярч суух цаг ч алга. Алив, энэ эмэгтэйг аваад гар. Гих очгэрлийн захирангүй дуун цувирайлж түүний туслах дислэгч жолооч ахлагч хоёр дандийг хүчлэн авч гарав. Намайг аваад яв гэж чамд хэлсэн шүү. Му цагдаагийн бөөсөө. Жандарм минь. Чи ирэх хүн шиг хоншоортой загнаач. Ихээхэн бачимдан хашгарсан Бадмыг хэсгийн төлөөлөгч дислэгч залуу байрч хаад тавьсангүй. Иргэн Бадам та тайван байх хэрэгтэй. Тайвшир. За алив. Хэд сайхан амсгаа аваад орхитоо. Төрийн сайд засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүний амь насанд халдсан гэмт этгээдүүдийг улс орны хэмжээнд ирнэ сурвалжилж шалхан мөрдөж байгаа. Дандийг шалгачхаад буцаагаад явуулчихан штэ. Битгий хуцаад бай. Дандий яасын? Хонио хариулаад энэ хідэн хонхроос хаашаач яваагүй гэдэг. Тэр минь жирэмсэн заа юу? Тэгэж ярих юм бол би ч гэсэн олон жил шоронд суусан хулгайч. Намайг ч гэсэн аваачаад шалгаач. Төрийн хувцсны голоо да. Ээлдэ. Та нар болооч те гэсэн Бадам голынхоо дуугаар хашгарсаар үүдрүү зөвлөхэд дислэгч улаан дахин түүнийг барьж аваад зүүн талын орлоо төлхөн унгаж би өөрийг ч бодоод хэлжэн шүү. Дуугхан байсан ч өөрт ч үлзэгтэй байх. Төр хэнийгэ шалгахаа чамаар заалахгүй. Мөрдөн шалгах ажилгаан саад учруулах бас хуулийн өмнө үүрэг хариуцлагатай шүү. Ингээд үүдэнд очив. Миний ихнэр жирэмсэн. Тэр минь бүр анхныхаа үрийг тээж яваа штэ. Бид яагаад тайван амьдарч болохгүй гэж бид хайрлаж дурлаж яагаад болдгүй юм бэ? Ингээд хоолой зангируулан хашгирсан Бадам гэрээс гүйн гарч ирэхэд үүдэн зогсож байсан цагдаагийн машин түүнээс зогтох мэт дохоохоо хангинуулан харанхуйг нүклэн давхин одов. Хөөш хүлээж бай гүлгнүүдээ. Миний эхнэрийг одоохон нааш нь буцаагаад аваад ир. Тэр минь жирэмсэн шүү дээ. Сайхан мэдэрээ навшнууда. Шүс өсчүүлэн хашгарсан Бадам харанхуйг цуучин давхин одсон машины араас хашгарсаар газарт л үгхийн ихэд чимээгүй суунд туссаар хоцров.